Podcast-ийн хамт олон та бүхэндээ баярлалаа. Coffee with Tayo нэвтрүүлэг дараагийнхаа зочинтой эхэлж байна. За өнөөдрийн манай зочид бол Бодит үнэлэм сургалтын төвийн хамт олон хүрэлцэн ирсэн байгаа юм аа. Ингээд үзэгч та бүхэндээ өнөөдрийнхөө зочдыг танилцуулъя. Бодит үнэлэм сургалтын төвийн захирал Эрдэнтуя, сургалтын албаны дарга Цэсүрэн, маркетинг менежер Очир Задамнар мэдэр хүрэлцэн ирсэн байна. Та гуравтын өглөөний мэндийг хүргэе. За тэгэхээр 2022 он гарсан байна. Мэдээж 2021 он бол яхааргүй бодит үнэлэмж сургалтын төвийн хувьд бол маш ололт амжилттай сайхан жил өнгөрсөн. Тэгээд та бүхэндээ шинэ оны мэндийг хүргэе. За шинэ онтойгоо залгаад маш гоё урамшуулалтай өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Энэ талаар яриагаа эхлүүлье. Хүмүүс маань ер нь бол бүгд ажлын байртай байгаасай л гэдэг зорилгынхаа хүрээнд бол эрэлт өндөртэй мэрэгчлүүдээр хэлсэлтэй аваад эргээд нөгөө хүмүүсээ бид нар тухайн салбарт нь 100% ажлын байртай болгож өгч ажилладаг. Тэгэхээр албан ёсны бие даасан хөтөлбөрийн бирж явуул ажиллагааг давхар хэрэгэлдэг байгаа. Тэгэхээр хүмүүс манаас нөгөө за зөвхөн эдний сургалтын суух юм болоод би ажил зочлуулах юм байна гэж ойлгож яж магадгүй те. Бас тийм биш нөгөө талдаа хэдийгээр аль эрт мэрэгчлээ эзэмшсэн боловч ажилгүй байгаа хүмүүс маань хүртэл шууд ирээд ажлын байрны ангид бүглээд эрэлттэй байгаа одоо цахиал өгсөн ажил олгогчдын зарласан ажлын байрн дээр одоо шууд өөрөө ярилцлаганд ороод тэмцээд орох юм бүрэн боломжтой. Бид нар энэ үйл ажиллагааг 100% төлбөргөөр хүмүүсийн ажлын байрны зочлож ажилладаг байгаа. За баярлалаа. Энэ чадвартай мэдлэгтэй боловсон учраас одоо бэлтгэн гаргадаг. За үүнд бол маш олон бас ангиуд байгаа. Тэгэхээр сургалтын албаны дарга ирсэн учраас бас бид бүхэнд ямар ямар мэрэгчлэр одоо энэ жил хэсэлтүүдийг авч байна. Энэ талаар дэлгэрэнгүй танилцуулна. За манай сая захирал хэлсэнчлэн тийм нийгэмд одоо ажлын байрны эрэлт хэрэгцээ хамгийн өндөр 20 гаруй мэрэгчлэр манах нийтдээ хэлсэлт аваад одоо мэрэгчлэлтэй болгоод ажил дуусчихдаг гэж ярьдаг шүү дээ тийм. Тэгэхээр ягаад яг одоо энэ 20 гаруй мэрэгчлийг сонгосон гэхээр мэдээж бас одоо хөдөлмөрийн биржийнхаа судалгаан дээр тулгуурлаад бид нар одоо мэрэгчлүүдээ сонгож багш нараа бас мэдээж чадварлаг багш нараар манай хамт олон бүрдүүлсэн. За сургалтын ангиуд маань бол бас яг материалын база бүрэн дүүрэн хангасан. Ердөө суралцагч маань өөрөө ирээд сурахд бүх одоо бааз нь бэлэн байж байгаа. За тэгэхээр нийт мэрэгчлүүд зүйлсээ дурдаад явах жишээлбэл одоо эрчүүдэд зориулсан мэрэгжилгээд яхад бай гангуурчны мэрэгжлийг бас их сонголт суралцдаг. Гангуурын дотроо манах хагас автомат цахилгаан хээн Аргон гэсэн дөрвөн төрлийн гагнуурын сургалт байгаа. За тэгэхээр гагнуурт сурснараа одоо эрчүүд яадаг вэ гэхээр манад Монголдо төдийгүй бас гадаад улсад бид нар 2019 оноос хойш бас бид нар гадаад улсын харилцаагаа одоо баталжуулахын тулд гадагшаагаас ажиллах хүчин илгээх тийм одоо ажлыг бас сургалтынхаа төвийн дэргэд явуулж байгаа. Тэгэхээр гагнуурчны мэрэгчлэр төгсөөд одоо 60 гаруй залуучууд манахаар зоочлуулаад Чех улсад руу одоо гагнуурын мэрэгчлэр явсан байгаа. Тийм. Тэгэхээр гагнуурыг мэдээж та манад ирээд бас одоо дадлагын 80% практик онлайн одоо 20% дээрээ суралцсныхаа эцэст Монголдо төдийгүй одоо гадагшаагаа бас гараад ажиллах юм боломж нээлттэй байгаа гэж хэлмээр байна. За тэгэхээр хүнд машин механизм оператор ангиуд бас байдаг. Экскаватор, ковш, бульдозер, дам гэсэн дөрвөн төрлөөр бид одоо операторуд бэлддэг гэсэн үг. Тэгэхээр мэдээж уул уурхай барилга байгуулалтын салбарт маш эрэлттэй мэрэгжил бас эрчүүдэд зориулсан. Эрчүүд бас их сурж байгаа, залуучууд бас их сурж байгаа. За тэгэхээр залуучууд эрчүүд маань сураад дахиад бас манай одоо хөдөлмөрийн бирж дамжуулаад ажил зуршлуулж байгаа. Яагаад тэгэхээр хөдөлмөрийн бирж баян идэвхтэй ажиллаж байгаа учраас манай ажлын байрны одоо зарлагдсан ажлын нээлттэй байрууд маш их байгаа байхгүй. Тэгэхээр бид нар суралцсан хүүхдүүдээ эргээд яг ажлын байранд нь шууд гаргаад өгөх тийм боломжууд бас нээлттэй байна. Тэгэхээр хүүхдүүдийг, залуучуудыг одоо 16 наснаас дээш 80 нас хүртэл хязгааргүй суралцах ийм сайхан үйлчлэгээний мэрэгчлүүд учраас насны хязгаар бол байхгүй. За тэгээд цагийн уяа хатан нөхцөлтэй төлбөрийн одоо хугацаанаасаа, цаг хугацаанаасаа, агсан дунд шатнаасаа өөрчлөлтөө төлбөрийн одоо бас олон олон уя хатан чанаруудтай байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийн доогор гарч байгаа цаар холбогдоод бас төлбөрийнхаа дэлгэрэнгүй мэдээллийг аваад ярих байхаа гэж бодож байна. За цахилгаанчны анги байгаа. Автын цахилгаан засварчны анги байгаа. За өсчин, гоо сайхан, маникюр, мейкап, ойдлчин, эсгөрчин, тогооч, талх нарийн боо, одоо нейрог нэгтлэн бодох хүртэл худалдагч, каст гэх мэтчилэн. Ийм одоо 20 гаруй мэрэгчлэр сургалтаа авч явуулж байгаа. За ойдлчны мэрэгчлийг бас бид дурдаад хэлэхэд маш чадварлаг багш удирдлагын доор манайх одоо анхан шатнаас гүнзгий шатгалт бас одоо шатлалтаагаар хичээлүүд бий нөрж байгаа. За тэгэхээр Чех улс руу бид нар одоо сая гагнуурчны ажлыг одоо зурж гаргасан гэж байна шүү. Тэгэхээр ойдлын анги дээр суралцсанаараа охид бүсгүйч бид мээн бас Чех улс руу одоо ойдлчин маш их ирэлт хэрэгцээтэй байдаг. Өчигдөрхөн гихт одоо манай ойдлын сургалтыг төгсөөд Чех улс руу бид нар бас одоо гэрэт ажиллаж илгээсэн. Бас тийм сайхан амжилттай өдрөө байсан тийм ээ. Тэгэхээр ойдлын ангийг мээн бас сонгоод суралцах охид бүсгүйчүүд, эмгтээчүүдэд бас тийм боломж бас нээлттэй байгаа шүү гэж хэлмээр байна. За тэгээд баах хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахын ажилтай одоо бүх байгууллагуудад ер нь Монгол Улсад бүх одоо
анхан шатнаасаа ахуулаад бүх дээд шатны байгуул хүртэлх хаби ажилтан байх юм шаардлагыг тавьсан байхгүй цаанаасаа одоо тийм шаардлагатай болсон. Тэрэн дээр тулгуурлаад өнгөрсөн одоо COVID-19 үед ч гэсэн одоо хөл хориотой байхад ч гэсэн залуучууд маш их одоо онлайнаар суралцсан манай. За тэгэхээр хөдөө орон нутгаас бол Улаанбаатар хоттоо ирээд сурах нь одоо ажлын байрны дээр ирээд сурж болно. Онлайнаар сурах нь одоо бас онлайнаар сураад хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтны сертификатыг бас ингээд манайхаа олгож байгаа. Тэгэхээр энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн асуудал хариуцсан ажилтны сертификат нь хугацаатай байсан. Урд нь 3 жилийн хугацаатай байсан. 21 оноос хойш л хугацаагүй юм лицензийг олгодог болсноороо бас залуучуудад их боломж нээгдэж байгаа. Тийм. Тэгэхээр хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтны сургалт одоо манай хамгийн бас эрэлт хэрэгцээтэй мэргэжлүүдийн нэг байдгаа гэж хэлмээр байна. Шави багшийн эрдэм шавд гэдэг шүү дээ. Яг бодит үндэс сургалтын төвөд төгсөж байгаа залуучууд дийлэнхтэй бүгд ажлын байртай байдаг. Тэгээд өмнөх жилүүдэд ингээ ярилцахад багш нарын уур чадвар ч гэсэн маш олон багш нарыг бол бүгдийг нь мэддэг болсон шүү дээ. Тийм бүх багш нараа бас өөр өөрсдийнхөө мэрэгжлийн талаар гоё дэлгэрэнгүй яарч өгөө, зөвлөгөө өгөө. За суралцахад ийм зүйлүүд цаад бүшээлэлтэй ингээд тэгдэг. Энд дээр нь бид нэр ингэж тусалдаг гэх мэт л энэ. За маркетингийн менежер ирсэн байгаа учраас танаа сургалтыг төгсөөд гарч байгаа хүмүүс мэдээж уур чадварын одоо юм сертификатуудыг олгодог байгаа шүү дээ. Энэ бол хамгийн чухал Монголдо төдөөгөө гадаад улсад хэрэглэгдэх боломжтой тэдгээр одоо үнэмлэхийг гартуулдаг байгаа. За ямар хүмүүс одоо мэрэгжлийн үнэлгээг авдаг вэ? Ямар хүмүүс сертификатыг гартаж авдаг вэ? Энэ талаар бас танилцуулъя. За хэлээ яах вэ? За манайх бол одоо хамгийн эрэлттэй 20 гаруй мэрэгчлэр бодитоор сургаад чадамжтай төгсөх шиг бэлтгэдэг. За тэгэхээр хугацаанаас хамаарад бол чадамжийн гэрчлэгээ буюу хөдөлмөрийн ам солгодог олон улстай бүртгэлтэй QR кодтой ийм чадамжийн гэрчлэгээ. За мэрэгжлийн үнэлэх сертификат гэсэн ийм бичигээр өмтөөсөө төгсдөг байгаа. За тэгэхээр хугацааны хувьд гэх юм бол 14 оноос хагас жилийн хооронд хугацаатай сургалтууд явагддаг байгаа. За тэгэхээр хугацаанаас хамаарад бичигээр өмтөөсөө тусстай өөрөө байдаг. За бас мөн дээрээс нь хослол зурх боломжтой мэрэгчлүүд маш их байгаа манай дээр. Аа тий хосолсон мэрэгчлэр хүмүүс маш сонирхолтой байдаг шүү дээ. Аль аль мэрэгчлэг хослох боломжтой вэ? Магадгүй за энийг заавч гинтэй хослох гэхгүй аль эсвэл за өнөөдөр бид тоогоор сурж байхад тоогоор курс сурлаа гэхэд оюутан дээр давхар сурмаар байна гэсэн тийм одоо боломжтой байдаг уу? Хосолсон мэрэгчлийн талаар бас танилцуул. За хосолсон мэрэгчлүүд за тэгэхээр манай гэрээ эцэгтэй нар болон одоо хувираа бизнес эрхэлж байгаа мэтэжүүд маань тоогоочийг далах нарийн боовны сургалттай бас хослуулж ингэж сурдаг. За ингээд одоо энэ бол бас ажлын байрн дээр хамгийн их эрэлттэй. Ажлын байрны санал маш их орж ирдэг. За мөн дээрээс нь одоо гэрээ эцэгтэй нар маань зөвхөн одоо нөгөө ажлын байр гихтгүүгээр гэрийнхээ одоо гэр бүлийнхэндээ тий. Хувираа бас гэр бүлийнхэндээ амттай чанартай эрүүл хоолыг хийж өгөх бас ийм боломжтой ийм эрүүл зөв хооллол зуршил болгодог ийм сургалтуудыг бас явуулдаг байна. За хүнд машин механизмын засвар гэхэд операторын сургалтууд бас байна. Одоо оператор боллоо гэхэд хүнд машин механизмынхаа засварыг хийгээд захилгаан чинь болон засвар үйлчилгээ хийгээд ингээд явах боломжтой гих мэтчлэн сургалтуудыг бол хослол сурах маш их өргөн боломжтой байдаг байгаа манай дээр. Танаа сургалтыг төгссөн нэг хүнээс сонсчихсан л да. Яг хоо оюутан эсвэл 10 жил ч юм уу багш нараас за чи сураа сурахгүй бол байл гэд ингээд хайчдаг. Тэгээ бодит төлөв сургалтын төв сурхаас аргагүй болдгоо гэд. Гэхдээ тэр бол хүчилж бол биш ягаад гэвэл багш нарын уур чадвараас гадна харилцаан дээр их тулгуурладаг. Тэгэхээр бодит төлөв сургалтын төв бас багш нартай жил болгоом бас яг гоо ирчмжсэн дээр сургалтуудыг явуулдаг шүү дээ. Энэ талаар бас хамт олныхаа талаар танилцуулъя. Тэгэлгүй яг хоо ер нь бол одоо мэдээж багш сурагчаасаа төрүүлж алхаж ийж одоо тухайн цаг үед хэрэглэгдэж байгаа техник технологиг шавдаа өглүүлж үлдээж чадна шүү дээ тий. Тэгэхээр жишээ нь одоо гоо сайхны салбар гэдээ ярихад одоо аппаратууд ингээл дараг тий сар болоод дараа сар болж байгаа гэдэг. Дахиад өөр аппарат гараад чинь энэ нь яадаг аппарат гэхэд арьс чанартай өргөдөг ийм за батыг гүнээс нь тий сордог ийм хошуутаа гэл ингээл өөр өөр байх жишээ нь. Энэ болгонд чинь багш маань шавааса төрүүлж суралцаж судалгаа хийжээч эргээ шавнартаа энэ талаарх мэдлэгийг олох одоо зөв зайлшгүй шаардлага тулгардаг. Энэ дагуу бид нар ерөн мэрэгжил бүрийнхээ багш нарыг ер нь боллоо одоо тухайн цаг үетэйгээ хөл одоо уйлдуулад одоо тухайн цагийнхаа дэвшилт технологиг байнга судалж явах юм шаардлагыг бас давхар тавьж ажилладаг. Үүнийхээ хүрээнд бид нар одоо яг тухайн мэрэгжилттэй холбоотой шин шинэлэг сургалтууд хаана хизээ хэрхэн зохион байгуулагдах чинь тийм мэдээж одоо мэдээж ковидтай байгаа хил хаалттай байгаа учраас бид нар одоогоор болоод гадагшаага яг юм сургалтуудыг багш нарга явуулж чадахгүй байгаа хэдий ч Монголд зохион байгуулагдаж байгаа томоохон зөвхөн мэрэгжилттэй удирдах ажилтнуудад зориулсан мэрэгшүүлэх сургалтууд ч юм уу тийм ийм одоо сургалтуудад багш нараа үе шат та одоо мэрэгжил чиглэл чиглэлээр нь ингэж хамруулж ажилдаг байгаа. За тэгэл одоо ер нь одоо яг одоо хүмүүс маань гоо сайхны сургалтын жишээ нэрч сурах гэхэд
аппаратуудаар ажил сурах гэсэн юм тий. Бусад эвлэлийн массаж хийж чаддаг. Зөвхөн би аппаратын дээр ажил сурах гэж орж ирж байгаа тохиолдол байна. За дээрээс нь сормос суулгалт хийдэл одоо зөндөө олон төрөл байна тий. Энэ олон төрлийг бид нар одоо багш маань яаж мэдчихэ, шавь маань яаж ойлгох юм. Тэгэхгүй нөгөө багш маань 10 жилийн өмнө сурсанараа л ойлгоод ах юм бол аль 10 жилийн өмнөх тухайн хүний одоо бакалаврын түвшинд, магистрийн түвшинд сурж ирсэн зүйл одоо бас хөвсөн өөрчлөгдөд ингээд явж байгаа учраас яг багш нар болон боловсон хүчнээ бид нар ер нь яг өнөөгийнхөө цаг нийгэмтэй уялдуулаад мэрэгжлийн сургалтанд мэрэгшүүлэх одоо хөтөлбөр гарган ингэж үе шаттай хамруулж ажилладаг аа. За тэгээд ер нь бол яг одоо мэрэгжлийн сургалтанд зорж ирж байгаа хүмүүс маань яг одоо 80% практик дадлага дээр суурилсан сургалтыг авдаг гэдгээр илүү давуу талтай. Эннийхээ дагуу анги таних юм маань яг одоо оюутны ангид сурч байгаа бол оюутны машин дэрэгтэй тий оюутны машин дотор хэрэгсэлийн машин байна, шулуун оюутны машин байна гэл одоо машинуудын төрлүүд бас өөр өөр байгаа. Энэ мэдчлэн. За тогооч ангид суралцах байгаа хүмүүс утсаар асуудаг л да. За бид нар сур очоо сурлаа гэж бодоо тэ нэг хоол унд хийх газар хаана хийх вэ, хаана дадлагжих вэ гэдэг тий. Энэ бол гадуур хүмүүсийг одоо илүү богино хугацаагаар сурж байгаа ч юм уу хүмүүсийг гадуур дадлагжуултгүй зөвхөн анги таних нь өөрөө яг л тогооны орчин бүрдүүлсэн. Тий, өөрөөсөө яг л билетгээ залгалтаа хоолоо хийлээ хуурлаа. Бүр ингээл гал тогооны ангийг тарах цагт хүүлээд ингээд шагаахаар хүүхдүүд нь аюу хөөрхөн ширээгээ тороо суудсан нөгөө хийсэн хоолоо амталж идээд ингээд суудаг. Нарийн баав авахад ингээд торт хийсэн, торто бүр ингээд хуваагаал тий яг баяр болж байгаа юм шиг. Яг хийсэн бүтээлүүдээ өөрөөсөө амтлаад тий. За ингэж хийвэл ийм болд юм байна. За ийм байх хэвээр байна. Ийм хэлбэрт өрстэй болд юм байна. Ийм өнгө үзэмжтэй болд юм байна. Градус халуун бүх юма тэдэн минутыг шарах юм байна. Ингээ юм ингээд бүх юм яг технологийнхаа дагуу ингэж орчинд нь сурдаг гэдгээрээ даваа талтай. За манад одоо яг зорж ирж орчноо харах юм бол хүмүүс ер нь бол сонхоос өөр аргагүй болдог. Учир нь яавал ер нь бол сургалтын орчин материалын базыг бол маш сайн бүрдүүлж өгсөн байдаг. За хамгийн нэгдүгээр тавих зүйл энэ байгаа. Хоёрдугаарт бол багш нарын бал ур чадвар, багштайгаа уулзаад ярилцаад тухайн мэрэгжлийн талаар зөвлөгөө авах юм бол одоо тухайн багшийн шат болохыг зайлшгүй хүсдэг. Тэгээ таны сая асуусан асуултанд гоё юм санаанд орлоо л да. Шинэ жилийн яг 31-ний босгон дээр бид нар төгсөлтийн арга хэмжээ хийсэн. 2021 оны одоо 4-р ээлжний төгсөгч нар маань нэг дор бөөгнөрөөд хүүхдүүд маань одоо энэ бичиг баримтаа альтаасаар гардаж авсан. Тэгэхэд нэг шав сэтгэлдээ хилээд ойлжээсэн. Тэгээд анх би зүгээр одоо зүгээр ээж аав хоёр маань сур гэсэн болохоор сурч идэв гэж одоо орж ирсэн. Тэгсэн чинь одоо би энэ сургалтын ангиасаа би явах дургу болсон. Тэр тийм болтол намайг багш маань мэрэгжилдээ бүр амар маш гоё дуртай болгож өгсөн гэдээ бүр ингээд нүлэмсаад барь чадахгүй. Тэгээд яг одоо гоо сайхны ангийн маань хөөхөд ярьчихсан. Тэгээд зүгээр л нэг бодож исэн юмыг бүр ингээд үнэхээр бүр ингээд зүрх сэтгэлд ортол бурлуулж чадсан. Багшаараа маш их бахархаж чинь гэдээ яг тэр акшн хүртэл багшаараа маш их бахархсан. Шавиг зорж орж ирсэн хүнийг тийм сэтгэлдээ болгож чадна гэдэг бол үнэхээр гайхамшигтай. Ер нь бол манай багш нар яг орж ирсэн хүмүүстээ яг ингээд бид нар хяналтайгээд харж ах хүүхэд нэг бүртээ толж ажилтдаг нь үнэхээр гайхалтай санагддаг. Бүр ингээд мэдээж тэр бол ачаал өндөртэй байгаа шүү дээ. Тэгэхэд ойдол гэхэд ингээд чи энэ зүгээр буруу хатгцсан байна. Яг энэ зураасаа чи буруу зурцсан байна. Оо энд буруу ажилтсан байна. Ингээд хэвээр тэгэхээр хүүхэд болгон дээр машин болгон дээр очиж зааж өгвөл ингээд яг ийм байдал, яг ийм сэтгэл суралцагчдын төгсөгчдийн сэтгэлдээ сонсоод маш их урам авч яг одоо хамттай ажиллаж байгаа, мөр зэрэгсэн ажиллаж байгаа хамт олноороо бүр маш их бахархах сэтгэл төржээсэн. Энэ олон хүмүүсийг яг ийм нэг сэтгэлтэй, нэг зоригтой, нэг сэтгэлтэй болоход өдөрдөгч хүн бас их чухал ахалтаа. Таны нууц яг юу байгаад вэ? Дандаа ер нь бол манай бодит байдлын сургалтын төвийн багш нар дандаа юм залуу, тийм ариусан хүсэл эрмэлзэлтэй юм багш нар байдаг л да. Баярлалаа. Таны нууц юундаа байгаад вэ? Эдгээр хүмүүсийг яг ингэж гоё нэг сэтгэл зүрэгтэй ажиллаж. Ер нь бол би өөрөө бас яг одоо байгууллагад ажиллаж цаг дарагдаад ингээд ажиллаа, цалин авч явж исэн хүн хүн шүү дээ. Ер нь тэгээд яг өөрөө залуу хүнийхээ хувьд ер нь бол хүн тухайн байгууллагатаа үр бүтээлтэй л ажиллаж байвал тэр хүнд одоо заавал удирдлах хүн гэтэл загиндаг, аашилдаг, тий шааддаг, дандаа болохгүй одоо нөгөө нэг сөрөг талуудыг нь олж хардаг ч юм уу тий. Тийм биш удирдлага байхыг анхнаасаа боддог байсан. Ер нь бол би одоо яг хамтаага хин нэгнийхээ тий хин нэгэн одоо маркетинг менежер байлаа гэхэд магадгүй ямар нэгэн алдаа тутаглыг олж харахаасаа илүү бүх ажиллаж байгаа хүмүүсийнхээ сайн алдаа зүйлүүдийг би олж авч яг цаг тухайд нь урамшуулж ажиллахыг хичээдэг хүн болгонд өөрсдийнх нь яг одоо амьдралын нөхцөл байдал тий ажил байдал ажилдаа дуртай байгаа дургүй байгаа гэсэн бүх одоо анализ сэтгэл зүйн одоо тал дээр нэлээ ханддаг гэх юм уу да ер нь бид нар маш гоё тийм зөв нээлттэй хоорондоо найзын дундаа бид нар байдаг гэсэн хэдий ч бидний ажил яг ингээд тэр гоё гэдэг чинь тийм нээлттэй хэрэг гоё одоо оюутан сурагч нартаас их гоё нээлттэй байдаг байх л да тий. За сертификатын талаар буцаад эргээд яриандаа орё гэж бодож байна. А хаби мэрэгчлэр сурж байгаа хүмүүс за сертификата одоо ингээд хугацаагаар авчихна тий. А тэгэнгүүт
Хаабын мэрэгчлэр магадгүй одоо албан байгууллагаас за ингээд сургалт авъя. Тэгээ танахаас манай энэ хүн ингээд яг юм хаабын мэрэгчлэлийг одоо мэдхгүй. Гэхдээ энэ хүн яг юм хаабын мэрэгчлэр ингээд ажиллах хүсэлтэй байна. Эсвэл энэ мэрэгчлэлтэй хүнийг давхар ингээд ажиллах хүсэлтэй байна ч гэдэг юм уу. Тийм зүйлүүд байж болдго юм бол одоо албан байгууллагаас хүсэлт тавиад сургалтыг одоо өөртөөх байгууллага дээр авах боломжтой байдаг. За зөвхөн хаабын гэлтгүй ер нь бусад мэрэгчлэлтэй албан байгууллагуудтай бас хамтран ажиллах юу ажлынхаа хүрээнд бид нар бас очид сургалтыг бас хийдэг байгаа. Аа бас хамтран ажиллаж байгууллагууд маань захиалга өгөөд одоо 5-10 ажилтнаа юм уу 3-5 ажилтнаа юм уу тий бас тэгээд нийлүүлээ зурхаар мэдээж бас одоо төлбөр дээр уян хөдлөлт харагдана тий. Аа хөдөлмөрийн аюулгүй байдлын ажлын мэрэгчлэлтэн бол байх хэвээр байгуулах дээр аа дээрээсээ магадгүй одоо аюул ихтэй тий тоног төхөөрөмж ихтэй үйлдвэрлэлийн байгууллага юм уу тий томоохон байгууллагууд хүн бүр өөрснөө аюулгүй байдлаа хангаж ажиллах ийм шаардлагатай учраас хөдөлмөрийн аюулгүй байдлын хуулийн тухай мэдлийг ерөн хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангаж ажиллах нь ямар одоо чухал байдгийг бас ойлгуулах зорилгоор байгууллагууд одоо бас тэгж энэ сургалтыг авдаг. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг одоо ямар ч байгууллага дээр энэ аюулгүй байдлыг хангаад ажиллах шаардлагатай тийм томоохон үйлдвэрүүд юм уу те одоо янз бүрийн ажлууд байгаа шүү дээ. Тоног төхөөрөмж ихтэй. Тийм газрууд дээр бол мэдээж байгууллагын багц сургалт гэж манайх бас үзэлдэг байгаа. Орон нутгад бас их гоё сургалтууд явагдаж байна. Энэ жилийн төлөвлөгөө мэдээж гарсан байгаа. Магадгүй орон нутгийнхан тэгээ орон нутгийн одоо манай үзэгчд манад хизээр болоо гэж хүлээж магадгүй. Тэгэхээр бас нууц шил төлөвлөгөөгөр энэ жил аль аль аймагт одоо сургалтыг явуулах гэж байна. Мэдээж бид нар жил бүр одоо өрн 7 цаг эхэлснээс хойлоод намрын одоо сэрүү ортол хөтө орон нутгаараа бас хол байгаа аймагуудаараа сургалт явуулах гэсэн ажлыг бүр зорилгоо болгоцсон төлөвлөгөөгөө болгоцсон ажиллаж байгааг яг хөвд хэлэхэд 2021 онд манайх одоо Дархан хот Эрдэнэ тод Хөвсгөл аймаг Ус аймагаараа сургалтууд хийгээд бас олон сайхан залуучуудыг мэрэгчлэлтэй болгоод ирсэн. Амжилттай маш одоо зохио байгуулагдсан байна. Тэгэхээр мэдээж бид нар 22 онд бас одоо хамгийн хол Баян Улгийн аймагт ямарч ирсэн эхний удаа сургалтад зохион байгуулахын ажлыг төлөвлөлөд одоо явж байгаа. Тэгээд 27 цаг болохоор мэдээж хөдөө орон нутгийн аймагуудаас нэг аймагаар бид нар очиж сургалт хийхэд яг тухайн аймгийн одоо сошиал мэдээллээр дамжаад ч юм уу бусад аймагуудаас өөрснөө одоо хүсэл төрдик тэр хүсэлтийн дагуу бид нар дараа дараагийн аймагуудыг төлөвлөлөд явдаг. За шинэ жилийн шинэ оны шинэхэн эсэлт хэлсэн 30-50% хямдралтай байгаа. За магадгүй одоо 7 оны дараагаас би сурах боломжтой юм болов эсвэл шинэ анги эхэлчихсэн учраас за таа төр хүлээнү гэдэг юм болов ер нь шууд дундаас нь ороо сурах боломжтой байх юм болов магадгүй дундаас нь орлоо гэхэд би хоцрогдчих юм болов гэсэн нэг айц байгаад байдаг шүү дээ энэ тал дээр. За манайх бол 2022 оны хамгийн анхны эсэлтүүд дээр 30-50 хямдрал зарсан эрэлттэй бүх мэрэгчлүүд дээр. За үүн дээрээс бол одоо манай сургалтын төвийн онцлог давуу тал гэх юм бол багш төвтэй биш сурагч төвтэй учраас багш нар маань бүх сурагчтайгаа хаас ганцаарчсан байдлаар тулж ажилладаг гэсэн үг. Тэгэхээр 7 хоногч оцорсон байноу 10 хоногч оцорсон байноу орж ирээ сургалтандаа суугаад багш маань хаас ганцаарчсан байдлаар хичээлийг заагаад хичээлийн хоцрогдлыг арилгаад уртсан цагаар ороод хичээлийг нөхөөдөх боломжтой. За эрэлттэй 20 гаруй мэрэгчлүүд дээр 30-50% хямдрал маань энэ 7 хоногт үргэлжлэхээр байгаа. За тэгэхээр манайх л ерөнхийдөө дуусчих юм уу тий? Одоо нэг урамшуул амжилт бүртгүүлэх тийм байж тээ тийм олон оны бас хүмүүс бас бүр үнээр гайхалтай гэхэд тийм байхaltaа бас бэлгүүдэг дарсан байгаа тийм манайх бол ерөнхийдөө цаг үеийн байдлаа ойлтой холбоотойгоор бас урамшуулуудыг маш ихээр хүмүүстэй барьж байгаа 2021 оны босгон дээр бас 12 сарын 30-31-нд манай байгууллагаас бол бүртгүүлж амжиж бүртгүүлсэн хүмүүстээ бүх мэрэгчлэлтэй 100% хөтөлбөргүй суралцах ийм бас эрхийг бэлэг барьсан байгаа. Тийм, тэрэн дээр маань 100 гаруй хүн бүртгүүлээ, 140 гаруй хүн бүртгүүлээ. Хөтөлбөргүй суралцаад одоо эхэлсэн хичээлдээ суугаад явж байгаа. Өчигдрөөс эхлээл ингээд хүчигнаал. Би ч энэ сургалтанд орчихоо, би ч энэ сургалтанд бүртгүүлсэн гэдэг. Үнэхээр гайхалтай. Манай маркетинг альтнаас санаачилсан, гой санаачлаг, гой ажил хийсэн байгаа. Тийм. За тэгээд дээрэс нь бас 2000 сүүлийн 2 жилийн хугацаанд бол ингээд онлайн сургалтууд бол маш ихээр ирчимжиж явагдаж байгаа. Тэгэхээр заавал хөдөө орон нутгаас одоо манай аймаг дээр хизээ ирэх үү гэж хүлээхгүйгээр манай 20 гаруй мэрэгчлээс одоо 10 гаруй мэрэгчлэл нь бол онлайнаар 100% суралцаад ингээд явах боломжтой мэрэгчлүүд байгаа. Тэгэхээр онлайнаар бас ингээд хүмүүс маань суралцаад холбогдоод сайтн дээрээ бол хичээлүүд маань 7 хоног ухрааж үзэх боломжтой орон хичээлүүд нь орж өгдөг. Тэгэхээр тухайн хүмүүс ажил хийж байгаа тохиолдолд бол заавал ч одоо хичээл нь өдөр орлоо гэхэд заавал өдөр үзэх шаардлагагүйгээр оройн бас нөхөж үзээд ойлгохгүй байгаа юм даа бичтийн төлөө давтаж үзээд ингээд явах боломжтой. За тэгээд дээрэс нь
биамд ямгаргийн ангивэр манах бас явуулж эхэлж байгаа орон цагаар, өдрийн цагаар. За тэгэхээр ажилтай хүмүүс маань ажлын 5 хоногтой бие даалтаа аваад хагас бүтэн сайнда уртсан цагаар буюу хичээлдээ суугаад ингэж явах бас боломжтой. Тэгэхээр ерөнхийдөө ер нь бол хүмүүсийн цаг зав боломж нь ямар байна тэр болон тааруулж манай сургалтын зүгээс л боломжтой цагуудыг гаргаж өгч байгаа. Тэгэхээр та ажилтай за мөн дээрээс нь цаг зав боломж муутай байх юм бол манай сургалт руу холбогдоод мэдээлэл аваад ямар ямар боломжууд байна, ямар ямар цаг дээр сууж болох, онлайнаар танхим хослуулж суух уу. За нэг бол биомд ямгаргийн анги сонгоод суралцах уу гэсэн ийм боломжуудаа сонгоод маш олон өргөн боломж бол манай байгууллагас олгож байгаа шүү тийм. Танаас сургалтын бас нэг давуу талыг болоод харъя гэсэн юм гэхээр зах зээл дээр эрэлттэй байгаа мэрэгчлүүд ямар ч сан судалгаа хийж одоо эдгээр мэрэгчлүүдэд сонгосон гэсэн тийм. Үүн дээр л маркетинг баг их сайн ажилладаг юм байна тийм. Бас сурсаж байгаа хүмүүсийнхээ цаг цавыг маш сайн судалж байна. Хагас бүсэн анги бол маш тааламжтай санагдж байна надад. Нэрэл одоо 5 хоног бие даалтаа аваад тийм оройн цагаар өөрсдөө гэртээ нэг боломжоор хийж хагас бүсэн даа бүх өдөр зарцуулах боломжтой. Тэгэхээр сургалтын цаг бас их сонирхолтой байгаа болов уу гэж бодож байна. Ер нь бол өглөөнөөс орой хідэн цаг хүртэл сургалт байгаа вэ? Тэндээс өөрө бас сонгоод сурах боломжтой юм чинь тийм. За манайх цагийн үед хэм бол өглөө 9 цагаас 12 цагаас за 15 цагаас 18 цагаас гэсэн ийм цагийн сонголтууд байгаа. За тэгээд дээрэс нь биомд ямгаргийн анги, за онлайн танхим хосолсон анги. За онлайн за жишээлбэл ээлж ажилтай хүмүүс байлаа гэхэд 1-р өдөр, 3-р өдөр, 5-р өдөр онлайнаар суралцаад 2-р, 4-р хагасаа өдрөө болохоор одоо танхимаар ирд суралцах ийм боломжуудыг бас олгож байгаа шүү тий. Анхан дунд агсан ангиуд нь хугацаа нэг ихэр хугацаа. За хугацааны хувьд гэх юм бол манай сургалтууд нь 14 хоногоос хагас жилийн хооронд ийм хугацаануудтай сургалтуудыг явуулдаг байгаа. Одоо анхан шатны ангид суралцсан суралцагч ямар одоо бичиг баримтыг гаргаж авдаг вэ? За тэгэхээр ер нь бол яг зүгээр ямар мэрэгжил гэдгээс шалтгаалаад бас хугацаа жоохон өөр өөр тавигдаж өгөн. За ер нь бол одоо 14 хоног нарийн талх нарийн багны ангид гэхэд ерөнхийдөө яг одоо үндсэн 5 зурагмга хийж сурна. Дээрэс нь өдөрт 2-оос 3 төрлийн бүтээгдэхүүнээ яг гардан хийж одоо ингэж сурдгаа гэх. Тэгэхээр нарийн багны сургалт яг 14 хоногийн хөтөлбөртөө л байгаа гэсэн үг. Тэгэхээр 14 хоног суралцаж төгсөөд олон улсад үтэн төвшөрөдөг чадамжийн хэрэгжилгээгээ аваад төгсөж байгаа жишээтэй. За харин бидний сургалт сая одоо манай маркетингийн менежерийн хэлсэнчлэн 3 сар, 6 сар гэдээ хагас жилийн ангиудтай. За хагас жилийн ангидаар бол үндсэн 6 мэрэгжилтэй бид нар хагас жилийн анги одоо 3 сарын 1-нд эхлэх дараагийн эсэлтэд авч байгаа. Сая 9 сарын 1-нд эхэлж байгаа хүүхдүүд маань 2 сарда хичээллээд 2 сарын одоо 28-нд буюу 3 сарын 1-нд төгсөлтийн баяраа хийнэ. Тэгээд 3 сарын эхний 7 хоногийн нэгд өдөр ер нь бол дараагийн эхлэх хагас жилийн ангийн бүртгэл эхэлсэн байгаа шүү. Эхэлж байгаа шүү гэдгийг нэрэ энэ ташраанд бас хэлээ. Ямар ямар мэрэгчлүүд байгаа вэ? Яг хагас жилийн мэрэгчлэл гэхээр нэгтлэн бодох бүртгэл, тооцооны ажилтан, нейрон, компьютер, програм хосолсон хагас жилийн анги байгаа. За дээрэс нь хөдөлмөрийн аюулгүй байдал хүний нөөц хосолсон хагас жилийн анги байгаа. Хос мэрэгчлэлтэй, хос рефлекстэй болоод төгсөх боломжтой. За дээрэс нь нөгөө ажлын байрны зуршил болохтаа аль чиглэлээр нь ажилд орох бүрэн боломжтой гэдэг зүйлийг бас энэ дээр давхар оруулж өгсөн байгаа. За нэгтлэн бодох бүртгэл компьютер програм хосолсон хагас жилийн анги байна. Хүний нөөц хөдөлмөрийн аюулгүй байдал хосолсон хагас жилийн анги байгаа. За оюутны ангийн оюутны технологийн мэрэгчлэлээр хагас жилийн анги бэлтгэж байгаа. За дээрэс нь гоо засалч мэрэгчлэл энэ дотор хүмус засалч, гоо засалч, за гоо сайхны шивээс арьс арчилгаа гэд массаж бүх аппарат ажиллагаагээд бүгд орчиж байгаа. За дээрэс нь үсчний мэрэгжил, тогоочийн мэрэгжил гээд энэ ангиуд дээр бид нар яг хагас жилийн эсэлтийг 3 сарын 1-нд дараагийн эхлэх хагас жилийн ангийн маань эсэлт хэлсэн байгаа шүү. За тэгээд амжиж бүртгүүл нэг ангид ер нь бид нар 10 хүн аавна. Тэгэхээр 6 мэрэгжил дээр хэдэн 60 хүнийг л авах одоо квот байгаа гэсэн. Илүү олон суралцагч авах боломжгүй. Амжиж өөрийнхөө сонирхож байгаа мэрэгжил дээр бүртгүүлж амжаарай гэж бас хэлмээрээ. Харахгүй яг энэ 6 мэрэгжил маш сайн дадлага чичээд одоо нэг карт орд 6 мэрэгчлээ шүү дээ тийм яг эдгээр 6 мэрэгчлээ хагас жилээр суралцаад за тэгээ хөдөлмөрийн биржийн талаар бас илүү гоё үзэгчтэй дэлгэрэнгүй танилцуулбал хөдөлмөрийн бирж дээр ер нь одоо танаа жишээлбэл ажил олгогч ажил авмаар байна гэсэн хичнээн байгууллагын одоо тэр хүлээлт байна вэ? Хөдөлмөрийн бирж бид нар анх яагаад одоо байгуулж тэ хөдөлмөрт ажил хөдөлмөрт хүмүүсийг зуучлах болсон байхэр мэдээж энэ эрэлт хэрэгцээтэй зах зээлд хамгийн эрэлттэй энэ үйлчилгээний мэрэгчлүүдээр сургалт явуулж байгаа байгууллагын хувьд цаанаасаа өөрөө одоо хөдөлмөрийн бирждтэй болохоос өөрө аргахгүй хөдөлмөрт хүмүүсийг одоо ингэж албан ёсны хууль ёсны байгууллагаар нь дамжуулаад зуучлахаас өөр юм аргагүй сонголт гарч ирсэн учраас бид бүхэн хажуудаа дэргэдэ бодит үнэлэмж хөдөлмөрийн биржийг одоо байгуулж одоо хоёр дахь жилийн хамаарыг үзэж байна. Тэгэхээр мэдээж манай
бүх төгссөн суралцагч нар маань өөрсдөө анхаатаа бөглөөд үлдээж байгаа. Мэдээж энэ чиглэлүүдээр одоо уул уурхайн чиглэлд манайх бас олон олон сайхан залуучуудын ажил зуучилсан. Хамгийн эрэлттэй мэрэгжил одоо өнөөдрийн байдлаар тоогооч байна. Тоогоочийн мэрэгжлийг одоо тоогооч авъя өндөр цалинтай те чадварлаг тоогооч авъя гэсэн маш их ажлын байрны саналуд байна. За мэдээж оюутны бас одоо саналуд орж иж байна. Оюут гагнуурч оюутны бас гадаашаага те захиалгууд орж ирж байна. Тэ одоо яг манай дээр оюутны чиглэлээр одоо чех улс руу ажилчид энэ зуны турш ер нь нэлээдгүй ажилч авах тийм санд ороод ирсэн байна. Тэгэхээр би түрүү хэлсэнчлээ оюутны мэрэгжлийг сонгоод суралцсан хүнд бас одоо тийм Монголдо төдийгүй гадагшаа гараад ажиллах юм бас боломж манай дээр байгаа шүү гэж хэлээд байгаа юм тийм учраас аа. За мэдээж огт бүсгүүчүүдийн одоо өсч байгаа гоо сайхан маникюр тэ артистуудын мэрэгчлүүдийн санал маш их ирж байна. Салаануудтай бас манайх нэлээдгүй олон салаан нэртэй бас тий карьер өндөртэй салаануудтай хамтарч ажиллаад гэрээ байгуулад явж байна. Тэгэхээр мэдээж маникюрчин гоо сайханч үсчин эдгээр одоо ажлын байрууд бас захиалга өндөртэй байгаа. Тэгэхээр би охид өсгөөчүүдийг одоо яг 1-р сарын турш амралтын сар алдсан байгаа тий. Ээжүүд хүүхдээ зөөдөгөөсөө ээжүүд гэртээ магадгүй амарч байгаа, оюутан залуучууд амарч байгаа баг. Тэгэхээр амралтынхаа энэ хугацааг ашиглаад манай энэ сургалтын төвийг зорж ирээд 30-50% хямдралыг одоо өөртөө эдлээд мэрэгчлэлтэй болоод болоорой. Тэгээ мэрэгчлэлтэй болсон дээрээ толгуулаад та бас ажлын байртай болоорой гэж хэлмээр байна. Мэдээж бас компанид очиод ажиллахтаа гол нь биш. Өөрөө хувийн хэрэгцээндээ сурж болно. Өөрийнхөө би таас өөр юм гэсэн бизнестэй болохын тулд сурж болж байгаа. Хүмүүсийн эрэлт хэрэгцээ өөр өөр учраас одоо утсаар дэлгэрэнгүй мэдээлэл гээд 30-50% хямдралыг ч гэсэн бид нар яг 30-50 гэж хэлээд байна. Тэгэхээр мэрэгжил бүхэн хугацаа нь одоо төрөө хэлсэн л өөр өөр байгаа тийм 14 хоногийн 1 сарын ягс жилийн гэдгээсээ шалтгаалаад хямдралууд маань бас тус тустай одоо үзүүлэгдээд явна. Би бас зүгтээ тэр урайшмаар байна л та нөгөө шинэ он гарангуут бид нар чинь за одоо нэг тийм хий бүтээ нэг халаад өгье гэдэг нэг юм онгод орсон байдаг үед шүү дээ яг тийм үе дээрээ байгаа тийм энэ үе дээрээ бас хамгийн зөв хөрөнгө оруулалт бол яхаар өөрөө оюун мэдлэгт оруулах хөрөнгө оруулалт та тэгэхээр одоо яг юм хямдралтай байгаа энэ 7 хоногт амжаад одоо багахан мөнгөөр өөрөө оюунд одоо ирээдүйн хөрөнгө оруулалт хийгэрэй гэж урайшмаар байна тийм тагур маань бас зүгчдэг урайшмаар Сана маркетинг гэдэг. Баярлалаа. За тий. За энэ эрэлттэй мэрэгчлүүдтэй хүмүүс манай дээр одоо опс төр ирж уулзаад за манай менежерүүд бол маш дэлгэрэнгүй мэдээлэл өгдөг. За үүний зэрэгцээгээр одоо хүмүүс маань ямар чиглэлээр хувийн бизнес эрхлэх гэж байна уу? За эсвэл албан байгууллагад ажиллах гэж байгаа ч мөн хүний нэг зорилгыг асууж байгаад хугацааг нь санал болгохдаг байгаа. Тэгэхээр та одоо нэг сарын сургалтанд суух юм бол ийм ийм чадамжуудыг эзэмших нэ. Ийм ийм бичгүүдтэй зөвсөн үү. Тэгэхээр та ийм бичгүүдтэй зөвсөн юм бол энэ ийм байгууллага ийм ажилд ороход ийм бүрэн эрхтэй ч гэдэг юм уу тийм. Тиймэрхүү мэдээллүүдийн бас маш бүрэн ойлгомжтой өгдөг учраас манай менежерлө одоо доор гарч уцснууд руу холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл бас аваарай гэж хүсмээр байна. За мөн дээрэс нь одоо манайх төрүн хэзэлэнчлэн за ажилтай хүмүүстэй зориулаад одоо маш өргөөргөн цагийн сонголтуудыг гаргаж ирж байгаа. За мөн дээрэс нь одоо ичнээ ангийг бол манайх удахгүй эсэлт авч эхлэх гэж байгаа. За ичнээ анги маань болохоор зөвхөн оройн цагаар хичээлийг явдаг. 21 хоног хичээллээд 1 сар амардаг. За 1 сар амарч байгаа хугацаанд видеалтаа аваад ингээд онлайнаар суралцаад явах ийм бас хагас жилийн ангиудыг манайх бас гаргаж ирж байгаа. Тэгэхээр ажилтай хүмүүс маань тэр эсэлтийг маань хүлээж аваад суралцаарай. Зөвхөн оройн цагаар одоо 21 хоног танхимаар суралцаад 1 сарын хугацаанд бол одоо видеалтаа аваад онлайнаар ингээд хичээллээд явах боломжтой байгаа. За ийм юм сайхан өргөн боломжуудыг бас манай зүгээс гаргаж ирж байгаа. Байна шүү. Баярлалаа. За цэсрэн та. Аха. За мэдээж төгсгөл хэсрэгээ орж аваад урайлаа гэдэг. Би сайн хэлсэн шүү дээ. Амралтын одоо хугацааг ашиглаад манай хямдралыг эдлээд сургалтанд хамрагдаад мэрэгчлэлтэй болоод ажлын байртай болоорой гэж хэлмээр байна. Энэ 20 гаруй мэрэгчл нь ихэнхдээ хүнд үйлчлдэг үйлчлэгээний гол дүү мэрэгчл байгаа. Мэдээж энэ мэрэгчлийг эзэмшнээрээ та одоо насан туршийн боловсрал гэж бас ярьдаг тийм энэ одоо мэрэгчлүүдийн насан туршийн өөртөө одоо оруулж байгаа тийм боловсралтай оюунтай мэдлэг чадвартай оруулж байгаа том хөрөнгө оруулалт шүү гэж хэлмээр байна. Тэгэхээр ямар одоо ажил хийдэгч байсан хамаа байхгүй сурцсан байхад бол хүнд одоо маш хэрэгцээтэй мэрэгчлүүд байгаа шүү гэж хэлмээр байна. Аа баярлалаа. Эрдэнэ баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр манайхыг маш одоо мэдээж өнөөдөр хүртэл манайхыг зорж ирж бидэнд итгэж суралцаад мэрэгчлэлтэй болоод явсан олон олон төгсөгч нар байгаа. Төгсөгчдийнхөө амжилтаар бид бас өнөөдөр байнга тахархаж явдаг шүү. Тэгээд манай сургалтын төв зорж суралцаад багшраас мань өөртөө хөрөнгө оруулалт хийж авсан бүх хүмүүстээ илүү их амжилтыг би дахин дахин хүсмээр байна. Дээрээс
нь манайхыг зорж ирэхээр төлөвлөж байгаа бүх хүмүүс магадгүй одоо та төлөвлөгөөгөө гаргасан бол хямдрал урамшуулалтаа байгаа энэ цаг хугацаанд амжиж бүртгүүлээрэ. Бид та бүхэнд 80% практик, 20% онлайн илүү чанартай, чадамжтай одоо боловсролыг олохын төлөө хичээж ажиллана гэж хэлээ да. Үн дээр нэмээд хэлэхэд маш олон чадвартай, чадамжтай, мэрэгжэлтэй болохоос гадна маш сайхан хамт олон та бүхнийг ухтана гэдэгт би бол эргэлзэхгүй байна. Яагаад гэвэл бодит төлөв сургалтын төвийн бүхэл багш нартайгаа одоо ичнээ танилуд болцоосон. Тэгээд маш сайхан хамт олон бас та бүхнийг ухтах болно. Анги танхим одоо бүхэл зүйлээр хангах боломжтой юм сайхан бодит төлөв сургалтын төвийн өнөөдөр хамт олон өнөөдөр үрж оролцууллаа. Тэгээд та бүхэн дахин зочноо танилцуулъя. Бодит төлөв сургалтын төвийн захирал Эрдэнэ Туяа, сургалтын албаны дарга Цэсүрэн, маркетингийн менежер Очир Задам нар өнөөдөр хүрэлцэн ирлээ. Та нартай маш том амжилтыг хүсье. Урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн нь маш баярлалаа. Баярлалаа. Тамаастай амжилт хүсье. Зөвхөн бэлгэцээ үзэж байгаа нийт хүмүүстээ бас өндрөөс өндөр амжилтыг хүсье. Шинэ ном хэлж ийн хамтдаа том амжилтын төлөө өнөөдрөөс эхлэж өгшөө. За маш их баярлалаа. Өнөөдрийн уриалга тэгвэл хамтдаа хичээцгээ гэсэн уриалгыг бас үзэгчтэй хэлмээр энэ бизнесээр сүгэд харалмаа үзэж та бүхэнд энэ өдрийнхэн ажилтан тамаастай амжилтыг хүсье. Өглөө хөтөлбөртөө хамтаагаарай.